соноо. Өнөөдрийн хичээлээр бид нэр preposition буюу угтвар үгийг үзцгээе. Preposition буюу угтвар үг нь нэр үгийг нөгөө нэр үгтэй холбодог байна. Жишээлбэл баяраагаас ирсэн билег, цохон дээрх зах цэцэг гэх мэт энэ хоёр нэр үгийг хооронд нь бол бид нар угтвар үгээр ерөөдөө бол холбоно гэсэн үг. Жишээлбэл баяраагаас ирсэн билег бол the present from Байрлал гэж хэлэх нь байна. Цохон дээрх цэцэг гэвэл the flowers on the window. Тэгэхээр on, from гэж ийхүү ирсэн, дээрх гэдэг ингэж холбох нь байна. Хоёр нэрийг тав нүнийг харж байгаа ба. Мөн хариулахын ялгалтай төстэй байдаг. Жишээлбэл төдвийн ном. Америкийн нэгдсэн улсаас ирсэн хүн гэх мэт Америкийн нэгдсэн улсаас төдвийн гэх мэт энэ хүү хариулахын ялгал ерөөдөө тийм ялгалуудтай төстэй гэж болж болох юм. Жишээлбэл a book of төдвийн ном. A book of төдв. Америкийн нэгдсэн улсаас ирсэн хүн. A man from the USA нэгдсэн улсаас ирсэн хүн. Жинхүү from болон of гэдэг нь болохоор тийм ялгалуудыг харж байна. Тэгээ ерөөдөө бол байрлал заасан, цаг хугацаа заасан гэсэн хоёр үндсэн төрөлтэй байдаг бөгөөд үүнээс гадна бусад гэсэн гурван дахь төрөл байдаг. Тэгэхээр энэ хүү гурван төрлийг одоо бүгд үздэцгээе. Байрлал заасан preposition бол за хэрвээ юмны дээр байх юм бол on гэж бид хэлдэг. Жишээлбэл болохоор бөмбөг чирэнэр байна гэвэл the ball is on the table гэж хэлэх нь байна. За тэгвэл арай жоохон дээгүүр нь байх юм бол above гэж хэлэх нь байна. Тэгэхээр бөмбөг ширний дээгүүр нь байна. Гэвэл the ball is above the table гэж хэлэх нь байна. Over гэхэлэр ерөөдөө бүрхсэн байдаг байгаа. Бүрхээд ингээд тоон ширээ гэж бүрхсэн байх юм бол хэлдэг. За хичээл болохоор бүтээлэг болохоор орон дээр байна гэвэл the sheet is over the bed гэж ерөөдөө хэлж болно. За in front of гэхэлэр ерөөдөө өмнө нь буюу урд нь байх гэх нь in front of гэж хэлдэг. Бөмбөг ширээний урд байна гэх юм бол the ball is in front of the table гэж хэлэх юм байна. Below, under хоёроо ерөөдөө бол бараг ялгаа байхгүй. Ихэвчлэн төстэй байдаг. Зарим тохиолдолд below гэхэлэр яг доогоор нь болдог бол under гэхэлэр яг доор нь болохоор сайн орж байгаа хаа. Behind гэхэлэр ард нь гэсэн үг. The ball is behind the table гэвэл бөмбөг бол ширээний ард байна. The ball is beside the table гэвэл бөмбөг бол ширээний хажууд байна гэсэн байлтаа бид харж байна. За цөмөрөдвөл энэ хүү жишээнүүдийг бид бол ашиглаж хэлье. Ширээн дээр аяг байна гэх юм бол there is a cup on the table. There гэсэн учраас on the table байх буюу there is a cup on the table гэж хэлэх нь байна. Тэсдэг тэрэг байшингийн дээгүүр хэрэгэлцсэн гэдэг хэллээ. Тэр дээгүүр учраас бид above гэдэг preposition ашиглах нь байна. The helicopter буюу тэсдэг тэрэг. The helicopter эргэлдэх буюу hovered. The helicopter hovered above the house. Тэсдэг байшингийн дээгүүр хэрэгэлцээ. Тэр хаалганы өмнө зогсоод хонх тарсаа. Өмнө гэдэг бол бидний үзсэн in front of байгаа. Тэр he stood зогсох, he stood in front of the door and rang the bell хонх тарсаа. Туяа батагийн хажууд суусаа. Хажууд буюу beside гэдэг бидний холбоосон байна. Туяа sat суусан. Туяа sat beside бата гэж ашиглах нь байна. За тэгвэл цаг хугацаа заасан preposition-ууд бол ерөөдөө бол таны байрлал ялгаатай at, in, on гэсэн гурван төрлийн preposition байдаг. Тэгвэл энэ гурван төрлийн preposition бид яаж ашиглах вэ харцгаая. Яг тоочны ийм цаг зааж байгаа юм бол бид нэр at-ийг ашигладаг. Жишээ нь 3 цагт гэвэл at 3 o'clock. 10 цаг 30 минут гэвэл at 10:30 am. За яг үд дунд гэвэл at noon. За яг оройн хоолны цагт дээр гэвэл at dinner time.
За яг унтлахын цагаар үл at bedtime. Яг одоо гэвэл at the moment. Тэр at гэдэг нь болохоор яг тоочны гэсэн утга ерөөдөө олвол гаргаж авна гэсэн үг. Яг одоо ч юм уу яг энэ цагт яг тэдний гэсэн утга ерөөдөө гарна. Яг тэдний цаг. Тэгвэл энэ гэдэг нь бол тийм урт хугацааны тийм хүрээнд байгаа болохоор бид нар энийг ашиглана гэсэн үг. Жишээ нь 5 сар гэвэл энэ May тэдэн сар 5 сар гэж ингэ ашиглана байна. 5 сар. Энэ summer гэвэл одоо 100-ны өдрөл гэхээр энэ summer гэхээр 100 бол 6 сар 7 сар 8 сар гэсэн урт хугацаанд учраас бид энийг ашиглана байна. Энэ 1990 гэхэл 1990 он ч 1990 он ч 365 оноос бүтэх учраас бид бас энийг ашиглана байна. 1990 он буюу энэ 1990s бас мөн түншлэн энийг ашиглана. In the next century дараагийн 100 гэж бид нар дахиад энийг ашиглана байна. In the past, in the future өнгөрсөн ирээдүйд гэхэл бид нар бас мөн түншлэн энийг ашиглана байна. За бид нар өдрүүд төр болохоор одоо on-ыг ашигладаг. Жишээлбэл on Sunday бүтэнсээр өдрөлөөр on-ыг ашиглана байна. Гарын хэрэгсээр. On Tuesdays хоёр дахь өдрүүдэд on-ыг ашиглана. За мөн түншлэн dates буюу одоо за тэтэн сарын тэдэн гэж хэлэхээр бид нар бас мөн түншлэн on-ыг ашиглана. 3 сарын 6 гэвэл on 6th of March гэж хэлэх юм байна. 2010 оны за 12 сарын 25-ны гэх юм бол on 25th of December 2010 гэж бас on хэлэх юм байна. Нийт төсөө өдрөө гэвэл on my birthday гэж хэлэх юм байна. За шинэ жилийн өмнөх шөнө буюу 12 сарын 30-ны болохоор on New Year's Eve гэдэг баяр ёслолтыг бид бас мөн түнчлэн оноор хэлдэг. On гэдэг preposition ашиглаж хэлдэг гэж бодлого юм байна. За цаг хугацаа заасан preposition гэсэн үг жишээ авцгаая. I have a meeting at 9 AM. Би 9-оос уулзалттай. Тэгээ яг 9 цагаас учраас бид нар атыг ашиглаж байгаа таамаг харж байгаа. The shop closes at midnight. Дэлгүүр өд донд дэлгүүр яг шөнө донд хаадаг. At тоочны цагууд. In UB it often snows in December. Улаанбаатарт за 12 сард бол байнга зас ордог. Тэгэхээр сард 12 сар хугацаанд энийг ашигласан байна. За мөн түнчлэн last, next, every these гэсэн үгнүүд байх мал бид нар өмнө ямар ч preposition авдаг гэдэг тохиолдлыг анзаарах хэрэгтэй. Сарууд жилүүд хугацаанд жишээ I went to London last June. Last in June гэж хэлэхгүй нэ. Би өнгөрсөн 6 сард Лондон явсан. Эсвэл энэ last June гэж хэлэхгүй гэсэн үг байна. I went to London last June. He's coming back next Tuesday. Дараагийн хортод тэр ирнэ гэх юм бол next Tuesday гэв. Бас ямар нэгэн on next Tuesday гэж авахгүй. За every-г үнээрөөсөө артгалахгүй. I go home every Easter. За долоо нүний баяр болгоноор гэрлүүгээ ярьдаг. At every Easter гэж ирэхэд хэлэхгүй. In every Easter ч юм гэж хэлэхгүй. За тэгвэл in the morning гэж хэлэх нь байна. In the morning. In this morning гэж бол харин хэлдэг байгаа. Энэ өглөө this morning гэж шууд хэлдэг. This гэдэг preposition болохоор өөр өмнө болохоор энийг авах шаардлагагүй. Хэрвээ in the гэх юм бол in the morning гэж болно. Харин on Tuesday morning гэж бас хэлж болдог. Хэлж болох болохоор та бүхэн хараарай. Тэгэхээр in болон on гэдэг preposition-ийн ашиглалтын нарийн тохиолдол нь байна. За тэгвэл байрлал заасан угтвар өглөө оръё. Байрлал заасан угтвар өгнө болохоор at тэгвэл яг тодорхой тоочны цэг дээр заах болохоор яг тэдэнд яг тэнд гэсэн утгыг ерөөд бол гаргадаг. Тодорхой тоочны цэгийг ерөөд зааж байна. Жишээ нь at the bus stop яг автобусны буудлын дээр, at the door яг хаалган дээр, at the corner яг болонд, at the top of the page. За яг цаасны дээд хэсэгт at the moment. За энэ болохоор яг одоо гэсэн утгаар бичсэн байна. За тэгэхээр яг тоочны цэг дээр болохоор бид нэр атыг ашиглах нь байна. За энэ гэдэг бол тодорхой тоочны биш энэ хүрээтэй байрлалаас энэ байр доторх зүйлийг хэлж байгаа болохоор бид нэр талбайтай зүйл хэлж байгаа. Энийг ашиглана. Жишээлбэл in the garden цэцэрлэгтний тодорхой талбайтай учраас энийг ашиглах нь байна. In London хат бүх талбайтай учраас энийг ашиглах нь. In France том бус хэлий заартай учраас энийг ашиглана. In a box хайрцагт бас талбайтай учраас in my pocket миний халаасанд in a car машин. Тэгэхээр ерөөсөө дотроо талбайтай тийм зүйлүүдийг бол ерөөхдөө бол батж шингээр болох зүйлсүүдийг бид нэр энийг ашигланаа гэж ойлгож байна. Тэгвэл on гэдэг preposition бол ерөөхдөө бол гадаргуу дээр гэж ашигладаг гэсэн. Юмны гадаргуу дээр гадаргуу жишээл on the wall хан дээр ханны дээр нь биш. Яг хан дээр гэсэн үг. За on the ceiling таасны дээр нь биш. Таасны дээр гэсэн үг. On the door хаалганы дээр нь биш. Хаалган дээр гэсэн үг. On the cover
За хавцсан дээр, on the floor, шалан дээр, on the carpet, хөвсөн дээр гих мэтчлэн иймэрхүү хавцсан дээр одоо тийм юмны гадаргуу дээр байгаа бол бид надад on гэдэг preposition ашиглана гэж ойлгож болох юм байна. За зөвмөрөө бус төгтөрөө үгсийг харцгаая. From гэдэг нь бол хинээс гэсэн утгаар гаргадаг. Жишээлбэл a present from Jane гэвэл Jane-ээс ирсэн хэлгээ. Тэр from болохоор as гэсэн утгаар гарах нь. Of гэдэг бол хиний гэсэн утгаар гарах нь. Жишээл page of the book номны хуудас гэсэн хариултын хяналтыг өөрөөр гүйцэтгэж байна. Ерөнхийдөө бол зарим тохиолдолд бол preposition болохоор энэ ялгаа тийм ялгуутай төстэй гэдэг бол бид хэлсэн байгаа. By гэдэг бол хин хийсэн юм зүйлтэй хэлдэг. Жишээл a book by Mark Twain гэвэл Mark Twain-ээр хийсэн ном. On гэхээр нэг бол морь унах, нэг бол автобусанд суухыг хэлэхэд хэлнэ. Жишээ нь on foot гэхээр хөлөөрөө яв. On horseback гэхээр морин дээр явхаа гэж хэлдэг байна. За автобусанд суухаар бид нар get on the bus гэж on гэдэг preposition ашиглах нь байна. Харин машин тийм үү таксид суухаар бид нар get in гэж хэлдэг нь. Get in the car гэж хэлэх нь байна. Гэж хэлэх нь байна. Тэгэхээр get on гэхээр за ямар нэг тээврийг суух, get in гэхээр ямар нэг тийм хувийн машин магазин суух хэлдэг юм байна. Тэгвэл get off гэх юм бол ерөөдөө олон нийтийн тээврийгээс буухыг болохоор бид get off гэж хэлнэ. Чинь get off the train гэвэл вагоноос буух. Get out of гэхээр такси машинаас буух хэлнэ. Чинь get out of the taxi машинаас буух. Buy гэдэг нь харин юмны үнд хэдэр өсөж буурахыг ерөөдөө хэлдэг. Жишээ нь prices have risen by 10%. За юмны үн одоо үнэ нь болохоор юмны үн 10% өсчихсөн. Гэх болохоор buy гэдэг preposition гэж хэлдэг нэ. Мөн түншлэн тэрийн хэслэр бид явахдаа by car, by bus гэж хэлж болдог. За тэгвэл at гэдэг preposition болохоор хэдэн наснда гэж утгадаг. Жишээлбэл I learned English at 20 гэвэл би 20 наснда англи сурсан гэж хэлж болох юм байна. About нь болохоор талаа гэж утгадаг. Жишээ нь let's talk about the economy гэвэл эдийн засгийн талаар ярьцгаая гэж үүтэй гарах нь байна. За ингээд одоо бус доктор хөгсдөр ихэд гардаг үйл бүтээлийн холбогдохын зэмрүүд харъя. Жишээ нь I work in гэж хвчлэн ажилладаг. Одоо ажиллах гэсэн утгатай. За би гигэ хотелд ажилладаг. За мөн I work at гэж хэлдэг. Бас гигэ хотелд ажилладаг. Тэгэхээр work in гэх юм бол тухайн гигэ гэсэн зочд буудлын одоо энэ хоёр дахь хурд нь манай энэ байгууллага байдаг гэж таах ойлгож болох нь ойлгоо. Өөрөөр гигээ зочд буудалд нь биш. Гигээ зочд буудалд дотор манай офис барилдаг гэсэн. Харин work at work for гэх гигээ зочд буудалд ажилладаг, гигэгийн ажилтдаг гэж танаар ойлгох нь. I work at гигээ хотелд гэх юм бол I work at гигээ хотелд би гигээ зочд буудалд ажилладаг гэсэн. Тэгвэл I work in MCS гэвэл би MCS-ийн барилга дотор ажилладаг гэж ойлгоо. Харин I work at MCS гэвэл MCS компанид ажилладаг гэж болох юм. Өөрөөр хэлбэл MCS компанид нь ажиллана. Харин work гэвэл MCS-ийн дотор манай компани, манай нөгөө өөр компани чинь гигээ ч юм уу байдаг гэж болох юм. За бидний хичээлийг үзсэн танд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Баяртай.